저도록 생각을 만들게 되디 어떠들 없는 тэр миний ажиллаж байсан миний үед ажиллаж байсан улсууд ер нь хууль шүүхийн байгууллагууд тийм юм байгуулад хүнийг хилмигдүүлэхийн төлөө аль эсвэл дээр нь байгаа хүний хил амаар ажилладаг юм байгаагүй. Ер нь ч тэрнийг харуулж байсан. Одоо энэ хамгийн прокурор гэдээ байсан шүү дээ, ерөнхий прокурор. Би тэр хүнийг эргүүлээ томилчмоор санагддгийг. Хэрвээ одоо томилох бол эргүүлээд ерөнхий прокурор болгочих ёстой байхгүй юу? Өөр ажил өгсөн. Тэр хүн өөрөө орж ирээд тэр одоо ерөнхийлөгч орж ирээд би хуулийнхаа дагуу ажиллана. Их хурлын танхимд орж ирээд та нараас шударга шиглэх ёстой шүү дээ. Та нарын гаргаж байгаа шийдвэрээс шударга шиглэх ёстой. Гишүүдийг загнаад гэсэн тий, энэ тий, энэ жидүүтэй холбоотой энэ гишүүдээ шалгая гэж та нар шалгуулах хэрэгтэй. За. Гэт ингэ сууж исэн биз дээ. Тийм л хүн Монголын хуулийг хэрэгжүүлнэ шүү дээ. Тийм хүмүүсийг одоо тавьж хэрэгжүүлж явдаг. Надад тийм л зарчим байсан. Тэгэхээр би бол жишээлбэл одоо шаардлагатай бол энэ хамгийн прокурорыг эргүүлээд энэ одоо үнэхээр шударга ёс хүсэж байгаа юм бол эргүүлээл томилчих хэрэгтэй шүү дээ. Тэгэл хар хилд. Тэнтэй хариуцлага тооцох гэж явах нь юу болох нь? Тэр хүмүүс бол улс төр гэж явдггүй. Тэр хүмүүсийн өөрийн мэрэгжлийн дагуу өөрийн зарчимтай улсууд байхгүй. Тэр үндэсний аюулгүй байдлын зөвлөлөөр оруулаад тэр одоо томилдог байдаг тэр юм бол ерөөсөө Монгол улс энэ ардчлал гэдэг юм уу шударгаас энэ хоёр хөршийнхаа дунд арай өөрөнгө тавьжсэн. Энэ бүхний хоошоо татсан шүү дээ. Монголын авилгалын энэ тэгс тал хүртэл буутсан байсан эргэл одоо 110 120 л өгч шít. Монгол бол ерөөсөө энэ хүн төрөлхтний явдаг арай нэг эвтэхэн боломжийн хөгжлийн зам гэж итгэжээсээ одоо бол эндээс гарч байгаа мэдээнүүч нь бол одоо бүр тоохоо байсан шít. Ер нь бол наадуулч ингээд энэ хоёрыг удаагаад тэгээ бие биенийхээ гар хөлийг мөшгсөн болоод нэг юм утгагүй улс орны зам руу Монгол орлоо шít. Монголыг хорлох хамгийн том хорлол бол Монголыг утгагүй бол баг. Тэгээд энэ нэг утгахгүй байдалд нь вакуумжуулж авч үлддэг шүү дээ. Тэгээд наад их хурлын гишүүд чинь тэрнийгээ тойроод яриад тийм ирэх мэрх байх нь бол буруу юм байна гэж бодож байгаа. Чи яг үүндээ томилогдсон улсууд нь ч дурггүй баг. Тэн дээр томилогдж байгаа улсууд хуучин шиг те. Тэр 6 жилээр юм уу? Ер нь бусд газар зарим одоо дээд шүүхэн шүүгч мөхт эрдэнэс ч бол насаараа томилогддог шүү дээ. Сая Америкт тэр 87-той одоо хүн нас барахад тэр хүний орон томилох гэж байгаа томилгоог тэр Америкийн их хурл ер нь яаж авч хэлэлцэж байна? Тэрл жинхэнэ шүүхийн тэрл жинхэнэ одоо тэр хилцүүлэг шүү дээ. Би тэр олон төмний хилээд байгаа зөв. Миний тэр их хурлаар оруулж батлуулсан сонсголын хууль гэж байдаг шүү дээ. Яг үүндээ бол тэр нэг нээлттэй сонсгол байдлаар л авч хилцэх ёстой шүү дээ. Тэр оруулж байгаа томилгоог нээлттэй сонсголоор хилцэхэд хууль зөрчсөн юм ерөөсөө байхгүй. Үндсэн хуулийн дээр хоригдсан заалт байдгүй шүү дээ. Тэрнийг оруулаад хэрэгжүүлээ чүүгээд энэ ард төмний үнэхээр шударга төлөөлөл юм бол тэгэл явах хэрэгтэй. Одоо наад улсууд ч дуртай өдрөө халагдчих ийм магадлалтай учраас наад хүмүүс чинь одоо цаашдаа ийм хууль гарах хэрэгтэй гэж би боддог шүү. Яг тэр одоо за тэр үндэсний аюулгүй байдлын зөвлөлийн тэр одоо зөвшөөрөл тэр гурвын одоо сандлаар өөрчлөлтөө өрдөг юм зогсоолоо. А дээр нь одоо шүүх хуулийн байгууллагын бие даасан байдалд халдсан тэдний энэ ялангуяа томилгоо тойрсон тэр хуулийг зөрчсөн санал оруулж ирэх юм бол тухайн албан тушаалтантай хариуцлах тооцоог ерөнхийлөгч нь байна уу, аюулгүй зөвлөлийн гишүүн нь байна уу, албан тушаалаас нөхцөрүүлэх асуудлыг шууд авч хэлэлцдэг тий. Тэр уг нь үндсэн хуулийн үндсэн хууль зөрчсөн зүйл шүү дээ наач. Үндсэн хуулийн цэц гаргалт орон зогсоох хэрэгтэй байхгүй юу? А манад тэр нь тэртээ тэргүй тийм боломжгүй, ягаад тийм боломжгүй байгааг бүхэн харж байгаа шүү дээ. Тэгэхээр одоо явж хөрөх их хурлал зогсоох баг. Тэгээд энэ их хурлд бас нэг тийм голтой тийм гişүүд энэ нэг зогсоох, энэ ч тэгээд утгагүй болцсон учраас энэ цаашаа яваад нөгөө санаачлагчд, нөгөө зохиогчдод нэг тийм нэмэх авчирахгүй байна л да.